Миний асуулт бол нь Монгол улсын шатар сайд, эрүүл мэндийн сайдад хандаж асуух асуулт байлаа. Тэгээд одоо энд оролцож байгаа хүмүүсээс хариулах баха. За, анх 3 дугаар сар эхлээд Завхан аймагт коронавирусын 3 өөр тохиолдлын халдвар илрээд байгаа. Өнөөдөр Завхан аймаг бол нэлээд эрсдэлтэй аймагуудын тоонд орсон байж байна. 3 сарын 3-нд Шилүүстэй суманд эхний тохиолдол зөөрлөгдөж бүртгэгдсэнээс хойш өнөөдөр Волиостад тусгаарлалтанд 20 иргэн, цагаан чулуу цагаан хайрхан сумд 4 иргэн, тосон цэнгэлд 12 иргэн эмнэлгийн тусгаарлалтанд байж байна. За, мөн одоо гэрийн тусгаарлалтанд 2 дугаар хавьтлын 86 иргэн байна. Мөн Улаанбаатар хотоос ирээд гэртээ тусгаарлалтанд байгаа 360 гаруй иргэн байж байна. За, Завхан аймаг бол Улаанбаатар хотоос 1000 гаруй километрийн зайд оршдог. Өнөөдөр нийслэлтэй автоцамаар холбогдож чадаагүй цорын ганц аймаг байгаа. Гэтэл одоо энэ PCR шинжилгээний хариу ирэх дундаж хугацаа нь 72 цаг байж байгаа. Тэгэхээр зам харилцаа муутай ийм тохиолдолд шинжилгээний дээж зөөрлөх хугацаа алдж байгаа нь өөрөө одоо асар их эрсдлийг дагуулж байна гэж үзэж байна. Би эрүүл мэндийн сайд энх болдод анх 3 сарын 3-нд Шилүүстэй суманд энэ коронавирусын халдвар илэрснээс хойш PCR-ийн шинжилгээний машиныг дагалдах тоног төхөөрөмжийн одоо хувь хамт олгооч гэдэг хүсэлтийг тавьсан боловч өнөөдөр хүртэл олгогдоогүй байна. Тийм учраас одоо би Монгол улсын шадар сайд, улсын онцгой комисс, эрүүл мэндийн сайдаас яаралтай энэ одоо тоног төхөөрөмж PCR-ийн шинжилгээний машинаар хангаж өгөөч. Энэ хизээ хангагдах вэ? Хизээ Завхан аймгийн Улаастай сумын нэгдсэн эмнэлэг PCR-ийн шинжилгээний машин тоног төхөөрөмжтэй болох вэ? За, сая Баатар гишүүний асууж байгаа энэ хамгаалтын хувцс, оншлуурын энэ тоног төхөөрөмжүүд бас одоо нөөц бол. За, улсын онцгой комиссын наримчгийн дараа хамглаа. За, баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. За, Завхан аймгийн хувьд бол эрсдэл өндөртэй байгаа нь үнэ. Цагаан хайрхан тосон цэнгэл Шилүүстэй сумдуудаар халдварын голомттой байгаа. Өдөрт 2 удаа мэдээлэл солилцож ажиллаж байгаа. Онцгой комисстай нь бол нэлээд гайгүй холбоотой ажиллаж байгаа. PCR-ийн аппаратын хувьд бол одоо хэрэгцээтэй байгаа энэ 14 PCR аппаратаар бол хангах санхүүжилттэй асуудал нь бол үнэхээр байхгүй болцсон байлээ. Эрүүлэнд яамдар. Тэгэхлээр зэрэг энэ PCR-ийн аппаратыг хэдүүд нийлүүлэх гэдгийг нь бол одоо бол тодорхой хэлэх боломжгүй нь бол үний юм байлээ. За, Завхан аймаг өөрөө Шилүүстэйгээс одоо би өөрөө хариуцж ажиллаж байсан. Тэр 72 цаг бараг тэрээс илүү явж шинжилгээнийх нь хариу гараад байгаа. Харин одоо хүмүүс нөгөө өнөөдрийн байдлаар бол одоо эдгэрэлт Шилүүстэй хүмүүс бол гайгүй болцсон. За, тэр ажилтанд байгаа хүмүүс л ямар хуу цаашид үргэлжлэх үү гэдэг нь тодорхой биш байна. Хэрвээ ингээд нөхцөл байдал хөндөрвөл ямар хувилбар сонгох вэ гэж Завхан аймгийн онцгой комисстай яриад эхний удаа бол энэ хөнгөн гэдгийг нь бол та тэнд нь бас байгаль цагууртаа маш хөнгөн гэдгийг нь бол эдгээгээд ингээд Завхан доор Шилүүстэй дээр эдгээгээд үтцсэн учраас энийг юм бол ажилтны байл шилжүүл яа гэсэн иймэрхүү шийдвэрт байгаа ер сонгож байна. За, нэг минут тодруулъя байсаг. За, одоо нэлээд ноцтой хариулт хэлчлээ. Эрүүл мэндийн сайд хэлэхдээ бид нар одоо тун удахгүй нэг тендер зарлаад ч гэлөө сонгон шалгуулалтаас ч гэлөө нэг аппарат орж ирэх юм ярьсан. Тэгэхээр одоо таны хэлж байгаа байдлаар бол яг одоо өнөөдрийн нөхцөл байдал хүндрээд 72 байна уу, 80 86 цаг байна уу ингээд шинжилгээний хариу хүлээгээд алслагдсан аймгийн эрсдэлтэй нөхцөл байдалд орох юм байна. Тийм учраас одоо яаралтай энэ дээр арга хэмжээ авч өгөө. Ганцхан одоо эсвэл одоо энэ нийслэлээсээ юм уу, эсвэл одоо бусад аймагуудад ногоон бүст байгаа техник тоног төхөөрөмж нь олгогдсон аймагаас шилжүүлж Завхан аймагт одоо маргаашийн дотор байдг юм уу, энэ маш яралтай энэ тоног төхөөрөмж өөр хангаж өгөөч гэж би хүсэж байна. Олон аймагуд тоног төхөөрөмжөө автсан гэсэн мөртлөө ногоон бүс байж байгаа штэ. За,
амгалан дараа улсын онцгой хэмжээ. Байрсан гүшүүнээс асуултанд хариулъя. Хувилбар бол байгаа хөдөлгөөнт PCR аппаратаа наашин татаад ингээд бэлтгэх ажлууд хийгдэж байгаа. Энийг ямар нөхцөл байдлаар үйлчлээд аль аймаг руу шилжүүлэх вэ гэдгээ зоон зүүнсний хөдөлгөөн төвдөр мэрэгжлийн хөдөлгөөнт аппаратууд нь цагаан хадан дараа ажиллаж байгаа. Цагаан хадных PCR-ийх өчигдөр ашиглалтанд орсон. Одоо наашин татцсан байж байгаа. Тэгээд тэн дээрээ бол хувилбарыг тоосж байгаа. Явуулах.